Хүнсэд аж ахуй холбогдолтой л одоо хүмүүс байгаа юм л да. Тэгэхээр би энэ дээр юу гэж асуух гээд байгаа нь энэ генетикийн үнд нэгдсэн үндэсний байгууллагын хүнсэд аж ахуйн байгууллагын хүнсэд аж ахуйн ургамлын генетик нөөцийн олон улсын гэрээг соёрхон батлах тухай хуулийн төсөл батлах гэж байна л да. Тэгэхээр энэ хуулийн төслийг батлахад энэ байгаль орчин хүнсэд аж ахуйн байнгын хорооноос санал авсан уу? Хоёр байнгын хоорондоо ярилцсан юм байна уу? Өөрөлдөх юм бол хүнсэд аж ахуйн салбарын хүмүүс чинь юуны гадаад удирдлага аюулгүй байдлын байнгын хорооны гишүүд биш л дээ. Тийм учраас энэ байнгын хороотойгоо зөрчилдөхгүй ер нь бол бид баталдгүй. Гэхдээ байнгын хороонууд бол заавчгүй санал дүгнэлтэд гаргаж хэлэх ёстой шүү дээ. Нэгдүгээр асуултаар энэ дээр юу гэж бодож байна? Хоёрдугаар нь энэ сайдын танилцуулган дээр энэ газар тариалангийн асуудлыг л одоо газар тариаланд ургаж байгаа генетикийн ургамлын асуудал яригдах юм байна л да. Ер нь Монгол орн бол бэлчээрийн даацны хувьд бол маш хүндэрчсэн. Ер нь юу малын тижээлийн ургамлыг байд тарих газар тариалангаас гадна малын тижээлийн ургамлыг тарих энэ бэлчээрийнхэн даацыг сайжруулах чиглэлээр энэ чинь генетикийн ургамлд бүгдээр нь өөрчлөлт орж байгаа шүү дээ. Одоо шарилжил ургаад эхэлсэн улс байгаа шүү. Тэгэхээр энэ дээр зөвхөн газар тариалангийн асуудал биш генетикийн бэлчээрийн одоо ургамлын генетикийн нөөцийн чиглэлээрээс нэг ч үгсэл оруулаагүй байх. Энэ чиглэлээр одоо энэ ажлын хэсгийн юу гэж үзэж байгаа юм бэ? Танилцуулга дээр бол зөвхөн газар тариалангийн асуудал гэж ингэж орсон байна. Гуравдугаарт нь бол яг нь олон улсын хэмжээнд ороод яг гадна татнаас тусламж дэмжлэг авах гэж байгаа нэг үр дүнтэй асуудал. Яг энэ олон улсын байгууллагад орсноор за Монгол улс энэ гишүүн байгууллагынхаа нөгөө төлөвөр тооцоо гэж хичнээн юм ямар хугацаанд гишүүнчлийн төлөвөр гэж төлж байгаа вэ? За энэний үндсэн дээр яг одоо гишүүн байгууллагад ороод их олон улс орсон юм байна. Тэгэхээр яг энэ олон улсын байгууллагуудаас яг генетикийн ургамлыг ялангуяа манайх шиг цаг хугацааны асар их өөрчлөлтөнд орж байгаа. Асар их өөрчлөлтөнд орж байгаа. Тэгээ эн чинь одоо энэ уул уурхай гэдэг махан байгууллагын сүнөөсөн иргэн сэргээгдэг байгууллага тун цөөх юм билээ дээ. Ихэнх нь одоо ингээд ухаад аваад гараа явчихдаг. Тэгээ цаг хугацааны өөрчлөлт ингэж асар их явагдаж байгаа энэ үед энэ одоо гадны дотны тусламж дэмжлэг яг генетикийн ургамлын чиглэлээр бусад улсын оронд үзүүлж исэн тусламж за манайд яг энэ чиглэлээр одоо ямар хөө дэмжлэг авахын гэсэн тодорхой хэмжээний төсөл хөтөлбөрүүд санлууд боловсруулсан тодорхой одоо санлууд байна уу? Ийм байх юм бол одоо яг энэ генетикийн одоо юунд одоо энэ хууль батлагдаж олон улсын одоо гишүүнчлэлд орсноороо бол одоогийн байгаа ургамлынхаа бүтц генетикийн өөрчлөлт нөөцөлд ийм чиглэлээр одоо газар тариалангийн чиглэлээр бэлчээр ургамлын чиглэлээр манай ургамлын генетикүүд ингэж хөөрчлөгдөж байгаа энэ үед бол одоо ийм зүйл дээр бид хамтарж ажиллахаар төсөл хөтлөөр одооноос боловсруулаад эхэлсэн юм а гэсэн ийм тооцоо судалгаатай одоо гаргаж ирсэн тийм байна гэсэн ийм 3-4 асуудал байна. Асуултлон тодорхой хариу авъя. За. Судалгыг дараа хариулах уу? Цогт батар сайд хариулах уу? Тийм. За судалгыг дараа. Ажлын хэсэгч хариулж байна шүү дээ. Ажлын хэсэг яах юм бэ? Тэр хөдөө аж ахуйн байнгын хороотой холбогдсон уу, үйлчсэн үү гэж судалгыг гүшүүний микрофон өг. Байнгын хорооны хурлын үр хөдөө аж ахуйн байнгын хороотой яригдсан зүйл бол байхгүй. А тэр гишүүнчлийн төлбөрийн талаар ажлын хэсэг хариулах уу? 82 дугаар микрофон. Савлаасаа хариулъя. За та бүхний өнөөдрийн өглөөний мэндийг хүргье. Төрөн содоо гишүүн хариулж ах шиг байна. А яамдуудаас бол санал авагдсан байгаа гэдгийг бас нэмж хэлье. Байнгын хорооноос бол санал аваагүй. За тэрвч тав гишүүний хүнс үд аж ахуйн ургамлын генетик нөөцийн олон улсын гэрээнд нэгдснээр төсөвт үүсэх дарамт байгаа юу гэж асууж ах шиг байна. Гэрээнд ийсэн ороход болон гишүүнчлийн альва төлөвөр бол байхгүй гэдгийг хэлье. Тэгээд та түрүүнөө тижээлийн ургамал байна уу гэж асууж байна. Энэ 64 нэр төрлийн ургамлыг бид нэр ярьж байгаа. Хавсралтан дээр бол түүний 3/2 нь тижээлийн ургамал бол орцсон байгаа гэдгийг бас хариулъя. Тэгээ ерөнхий нэршлэр нь бүгд нэг оролцсон байгаа.